Сайн байцгаана уу? Global City Tourism Summit одоо Бостон хотод болж байгаа арга хэмжээнд одоо эмэгтэй бизнес эрхлэгчид болон эмэгтэй ноос ноолуураа төлөөлөд ирж байгаа одоо оролцогчдод маш их баярлалаа. Дээрэс нь бас эмэгтэй бизнес эрхлэгч Сэлэнгээгийн сэтгэгдлийг бас сонсъё. За бид нар яг Global World Tourism Summit-д одоо хүрэлцэн ирээд оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээ энэ Tourism Summit-д болохоор чинь бид бол Монгол улсаас урьдчилахаар за Монгол перформансууд авчирсан байгаа. Тэгээ манай оюутнууд бас яг энэхүү тайзнаа бас Монголоос урьдчилан Монгол одоо үндэсний перформансуудаа үзүүллээ. За мөн одоо сайн учрал сангаас зохион байгуулдаг учирлын баяр долоо төслийн хүрээнд бас бид ирсэн байгаа. Тэгээд энэ summit-д маань бас маш олон эмэгтэй бизнес эрхлэгчид ирсэн байна. Тэгээд үүн дээр бас хоёр найзтайгаа бас таарлаа. Дашрамд дурдахад бас манай Номигийн бизнес бас дэлхийд гарч байгаа, дэлхийн зах зээлд гарч байгаад бас найз нас маш их баяртай байна. Тийм ээ, бүгдэнд нь баярлалаа. Тэгээд урьж оролцоосон найздаа бас баярлалаа. Сэлэнгээд бас баярлалаа. За Ноэмийн хувьд гэх юм бол бидний хувьд анхны ингээд гадагшаа хандж байгаа үйл ажиллагааны нэг байна. Тэгээд ингээд Бусан хотын ингээд том гудамжинд өөрийнхөө анхныхаа шоуг бас ингээд хүргэж байгаа сэтгэгдэл маш өндөр байна. За энэ удаад бид хэд хамгийн сүүлд гарсан Fall Winter 2025 26 коллекцийнхаа одоо шинэхэн коллекцийг одоо энэ зам road show-гаар хүргэж байгаад үнэхээр туйлын их баяртай байна. Тэгээ арга хэмжээ маань үнэхээр сайн болж байна, сонирхолтой олон хүний хүрээг хамарсан болж байна. Тэгээд Ноэмигийн хувьд гэлтгүй бусад одоо хамт ирсэн компаниудад ч гэсэн амжилт хүсье. Тэгээ бүгдээрээ аймаар ол зомогтой амжилттай явж байгаад нь бас баяртай байна. Silk Road Camel-ийнхэн маань бас Монголынхоо эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжин одоо олон улсад гаргахад нь зөв чиг нь болж өгч байгаад бас дашрамд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ажилд нь амжилт хүсье.